Яг тийм бол бас нэг ойлголт байдаг шүү дээ. Шүүгчдийн цалин бас цалин гэж үзэхгүй байх. Энийг нь нөхөн олгор хэмжээнд үздэг. Яг тэгвэл жирийн иргэдийг бодох юм бол шүүгчд маань маш олон ирэхэ хязгаарлуулсан байдаг учраас үүнийг нөхөн олгор хэлбэрээр өгдөгөө эдийн засгийн баталгааг нь сайжруулах үүднээс гэж. Тийм учраас өмнөх байдлаасаа хэрвээ цалин хөлснийх нь асуудал буурсан болвол өмнөхшг нь хэвээр нь үлдэх болцоо одоо бий юу гэсэн товчхон асуулт байна. Дараа нь тодруулга байгаа шүү дарга. Нэг хоёр гэж үнэс. Баямцаг дарга байнга орон дарга. Сандгийн баямцаг дарга. Байнга орон дарын асуудал яригдсан. Зя. Засгийн газраас өргөн мэдүүлсэн төсөлд шүүгчдийн цалинтай холбоотой асуудал орж ирсэн. Онцгой нөхцөлийн нэмэгдэл, зэрэг дэвийн нэмэгдэл, төрийн албанд ажилласан удаан хугацаар ажилласан жилийн нэмэгдэл гэсэн одоо нэмэгдлүүд орж ирсэн. За энэ дээр бас ажлын хэсэг маань ярьж байгаа зэрэг дэвийн нэмэгдлийг бас шүүгч нарыг ялгуурлах юм аа, тийм болохоор бас боломжгүй юм байна гэдэг үгээр асан юм байна лээ. А бус нэмэгдлүүдийг нэмэгдүүлж олгоё. Гэхдээ онцгой нөхцөлийн нэмэгдэл бол 15% олгогдсон. 25% олгогддог байсан бол 40% болгож нэмэгдүүлье. Ингээд бас нэг цалин буурах гээд байгаа нөхцөл байдлыг одоо сайжруулж цалин бууруулахгүй бах ийм хэмжээнд зохицуулах юм залтыг өчигдөр байнга орон дээр ярьж дэмжигдсэн. А ер нь бол урд нь бас анхны хэлцэл орж ирсэн. Чуулганы хуралдаан дээр унсан цалингийн нэмэгдлүүд. Яагаад унсан бэ гэхээр нийгэм тийм шүүгчдийн цалинтай холбоотой буруу зөрүү ойлголтууд нилийн бас бий болсон. Үнтэй холбоотойгоор үүссэн. Хамгийн өндөр цалин авдаг, 8 сэдвийн цалин авдаг, 11 сэдвийн цалин авдаг гэдэг одоо асуудлууд яригдаад, тийм болохоор одоо нэмэгдлүүд олох нь зөв буруу гэдэг байдлаар энэ нэмэгдлүүд унсан байсан, байнга орон дээр ярьсан. А үнтэй холбоотойгоор тодруулсан. Одоо бол анх шатны шүүхийн шүүгчийн цалин бол яг гар дээр 2-200 мянган цалин авдаг. А давхын шүүгч бол 3 сая орчим төгрөгийн цалин авдаг. За дээд шүүхийн шүүгч, хяналтын шатны шүүгч бол 4 сая орчим цалин авдаг юм байна лээ. Ийм цалинтай байж ахт нь одоо бас хит их цалин авдаг. 8 сая, 11 сая гэдлээр буруу ойлголт үүсээд өвнөс болоод байнга орон дээр унсан. Энэ одоо бол үндсэндээ шүүгч нар бол энэ цалингуудаа үндсэн цалингаа аван дээрээс нь саяны одоо ярьдаг онцгой нөхцөл нэмэгдэл. За дээрээс нь ажилсан төр ажилсан жилийн хугацааны нэмэгдэл дээрээс нь одоо зэрэг юу докторийн одоо тийм нэмэгдэл гэсэн юм нэмэгдлүүд авах оролж байгаа. Ингэснээрээ шүүгчдийн цалин болвол буурахгүй хэвийн хэмжээнд хадгалагдах бололцоо өсөж байгаа. Ер нь бол бид нар шүүгч нартай бас цалингийн бас боломжийн хэмжээнд өгч байж шударгаас тогтоо шударга хараа тусаар ажилласан шаардлага тавина. Тэгвэл өчигдөр байнгын орон дээр энэ цэндийн цогц шүүгч ярьжсэн л та нөгөө хуралдаан дээр хэрэгцсэн та холбогдуулаад хамгийн өндөр цалин авч байгаа 35 жил ажиллаж байгаа шүүгч 5200 мянга гэсэн байхаа. 4200 мянга тэгээ бүх нэмэгдлээгээ 5200 үржин. За шүүгчийн цалин бол 2700 мянгаас эхэлж байна гэж ярьжсэн. А ер нь листер 6738 гэж. За яг хамгийн өндөр нь бах. А тэгтээ үндсэн хуулийн 48-ийн 2-т баха. 48-ийн 2-т шүүх улсын төсөөл санхүүжин шүүхийн эдийн засгийн баталгааг төрөөс хангана гэсэн ийм заалт бий. Тэр нь утгаараа шүүх бие даан үйл ажиллагаа явуулах эдийн засгийн баталгааг төр хангах ёстой. Энэ дотор шүүхчийн бие даасан үйл ажиллагаа бас хамаарна. Тэгээд энэтэй холбоотой санал хураалт явагдана гэж ойлгож байгаа. Тэр үед ярилцъя. За дараа нь одоо Жамбулын Ганбаатар гэж. За баярлалаа. За би энэ хуулийн зорилго зорилтыг хуулиас хараад шүүхийн тогтолцоо, зохион байгуулалт, шүүгч тавих болцол шаардлага, эрх зүйн байдал, шүүхийн бие даасан хараат ус байдлыг хангах холбогдох байгууллагуудын эрх зохион байгуулалт, үйл ажиллагааны